Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудсны маань хүн болгон хийж болох 10 минутын йог гэсэн сэдвтэй 2 дугаар сарын маань календар 2 дахь өдрөөрөө өнөөдөр үргэлжилж байна. За өнөөдрийн маань хичээлийн сэдэв болохоор тайвшруулах йог гэсэн нэртэй сэдвтэй байгаа. За тэгээд та өнөөдрийнхөө йогийг өглөө, өдөр, орой хизээч хийсэн болно. Өөрийнхөө дуртай цагтаа тохируулад хийгээрэй. За ингээд хичээлдээ тавтай морил. Бүгдээрээ сайхан матрасныхаа голд ирээд эсвэл ширдгэн дээрээ хевсэн дээрээ ч юм уу те сайхан завилж өөр төвтэйгээр завилж суугаад хамгийн гол нь нуруу хүзүү сайхан тэгш тийм ээ суудлынхаа ясан дээр яг жингийг зөв хуваарлаад тэгээд идэвхтэй суух нь. За тэгээд баруун гарын матрасныхаа хажуу талд тавьжгаад амьсгал аваад зүүн гараа дээш нь сунглаа. За зүүн гараа дээш нь сунгахтаа мүрийг доошлуулангаа энэ мүрийг доошлуулангаа гараараа идэвхтэй дээшээ сунж өгнө. Тэгээд айж ухаан хажууд тийшээгээ баруун тохоогоороо нуглаад тэгээд хажуугийнхаа яг энэ хажуугийн булчингуудыг маш гоё ингээд сунжааг мэдрээд сайхан булчингууд чинь нээгдээд сэржааг мэдрээд тэгээд баг зэрэг хажууд тийшээ явуулаад байна. Гарынхаа тохоог тэгшлээд гарынхаа үзүүр хүртэл айгүй гоё мэдрэмжтэй тэгээд хажууд тийшээгээ баг зэрэг болоод энэчнээ сайхан амжилтлаад байна. За сайхан ердийн гүнзгий амьсгал аваад гаргая. Дахиад нэг амьсгал авч гаргаад өшөө сайхан дараад өгье. За одоо айж ухад дээшлээд буцаад зүүн гарын матрасны зүүн талдаа тавиад аль болох баг зэрэг өөрөөсөө холхон шиг тавиад өгнө. Тэгээ амьсгал аваад баруун гарынхаа тохоог тэгшлээд мүрийг доошлуулангаа гараа идэвхтэй дээш нь өргөж өгнө. Тэгээ сайхан ердийн гүнзгий амьсгал авч үг авч гарна. Тэгээ амьсгал авч гарахдаа зүүн тохоогоо нуглаад баг зэрэг хажуу тийшээгээ сунаад өгнө. Яг энэ баруун талынхаа хонгыг те нөгөө суудлынхаа ястыг матрас руугаа наангаа гарынхаа үзүүлүү итэхтэй сунж өгнө. Яг ийм эсрэг хөдөлгөөн. Тэгэхээр илүү хажууд талаар чинь сунгалт мэдрэгдэж байгаа. Тэгээ хажуу тийшээгээ баг зэрэг болоод хажуугийнхаа булчин шүмсийг маш гоё сайхан сэрээгээд ингээ гоё дилгээд өгнө. Ингээд бидний нөгөө нэг уушигны хажуугийн булчингууд чинь маш гоё сэрж өгч байгаа. Нурууны хажуугийн булчингууд чинь маш гоё сэрж өгч байгаа. За айж амхан буцлаа. Намаг ярьж байгаа хооронд та нар гоё яг тэр байрлалда ингээд амьсгалаад бариад ин гэсэн үг шүү. За одоо айж амхан хоёр гарыг хойш нь явуулаад гараа хойноо чатлж агаад хэрвээ таны гар бүрхгүй байх юм бол ойрхон ямарваа нэг тийм уяа олс те эсвэл цамц ч юм уу ямар нэг юм барьж агаад хоошоогоо сунж өгөөрэй. Тэгээ амьсгал аваад хэрвээ гарч ууж явах юм бол алхыг нийлүүлээд тэгээ хоошоогоо сайхан сунаад юм. Яг ингээд тойтли чи гарнаас нэг хүн ингээд татаад байгаа юм шиг хоошоогоо сунж өгөх гэсэн. Тэгээ амьсгал авч гаргаад урагшаага тонгоолоо. За урагшаа тонгоохдоо нуруугаа бүх дийлгэж тонгоохгүй аль болох нуруу хүзүүгээрээ сунжаагаа урагшаага тонгоож өгнө. Тэгээ гараа дээш нь сунгаж өгнө. Тэгээ энэчнээ сайхан амьсгална. Юрдийн гүнзгий амьсгал авч гаргаад гараа өшөө дээш нь. Гарыг маш гоё идэвхтэйгээр сунгаж өгнө. Тэгээд дух доошоо. За, жоохон буцлаа. Зөөлхөн гараа суллаа. Яа матрасныхаа дунд сууж байгаа бүгдээрээ. За, одоо энэ чэнээс амьсгал аваад хоёр гарыг дээш нь сунгаж өгнө. Мөрийг доошлуулангаа гараараа гоё итэхтэй дэшээ сунж өгнө. Тэгээ амьсгал авч гаргаад урагшаага. За би танаас тажиудласаа харуулж өгье. Та нар бол урагшаага сунж байгаа шүү. Тэгээд хөвлийгээ гоё дутгшин татчих жагаад итэхтэй урагшаага сунаад өгнө. Сунсаар хэрвээ та энэ үед те ингээд бүхтэйгөө дарах юм бол яг тэр бүхтэй жаваа газар айл болох нурууг сайхан сунгаад ингээд барьна гэсэн үг. А хэрвээ таны нуруу чинь гоё сунсан чигээрээ яваад дарах юм бол гар газар тэгээд сайхан нуруу зүгээрээ сунаад духыг доош нь суллаа. За нэг амьсгал аваад гаргая. Амьсгал аваад яг ирсэн замаараа буцаад дээшээ өндөлөө. Амьсгал гарахтаа хоёр тишээгээ гарыг булгаад за тэгээд айж амхан өндөгөө дөрөв хөлчөө бүгдээрээ. За энэ дөрөв хөлсөн байрлал дээр яг ширээ байрлал болно те. Бидний нуруу ширээний тавцан гэж төсөөлөөд дөрвөн мөчт маань ширээний хөл гэж төсөөлөөд яг гоо ширээ болоорой.
За энэ чэнэс үлбит өрөө гişгээд амсгал аваад өвдгөө өргөөд, үзгөө өргөөд доош арсна хор орлоо. Тэгээд амсгал аваад гарахтаа буцаагаад өвдгийг чүд хүргээд буцаад хоошоо доош арсна хоруу өвдгийг нуулжгаад орно гэсэн үг. Тэгээд толгоо үзүүгээ гойсууллаад амсгал аваад гарахтаа буцаад өвдгийг төрж ингээд шүргүүлээд тэгээд өвдгийг дэж нүргөөд доошоо амсгал авч гарахтаа дал мөрөөрөө доош дарж өгнө. Хевлий гой хоёр чинь хоорондоо наалтцсан байгаа. Тгээс сайхан толгоо зүгөө суллаад. Болмоор авах юм бол өвцгийг өргөнгөө өсгийгөө матрас руу ойртуулж өгнө. Хамгийн гол нь бид нуруугаа сунгаж өгч байгаа шүү. За хоёр барыгаа дуудаллаа. Абсгал авч гаргаад өвдгөллөө. Энчээс абсгал аваад хотоогоод хевлийгээ татчихгаад хотоонгоо дээшиг авч үүд. Амсгал гаргаад муур бүхтийгөөд хүүснийхаа нүхрөө бүгдээрээ харъя. Амсгал аваад үнээ. Одоо амсгал гаргахтаа өвдгөө өргөөд, өвдгийг өргөөд доош арсна хор орно. Яг үнээрөө муур байдал руу орж байгаа юм шиг орно. За одоо энэчнээс амсгал авч гаргаад ал мөрөөрөө дадлаа. Тэгээд өсгийг өрөө батраас руу нэг нэгээр гişгээд педал дээр гişгэж байгаа юм шиг. Нэг нэгээр гişгээд өгнө. Тэгээ болмоор авах юм бол үлми дээрээ гарч агаад үгцгийг дэж нүргөө дал мөрөөрөө дараад тэгээд үсгийг батраас руу алдулж үгэй. За одоо айж го хоёр гарынхаа дунд хараад баруун хөлийг урагшин зөөж байгаа баруун өвдгөө баруун гарныхаа гадна талд гаргана. Тэгээд үлмийгөө эт хэлээд хойшоогоо хөлөөрөө явуулаад тэгээд тахта байл дээр ирнэ. Амсгал аваад уруу үзүүрээ сайхан цэгтэй цэжийг сайхан дэлгэж өгнө. Тэгээ амсгал гарахтаа урагшаага гараа тохооноосоо бариад тэгээ духыг юун дээрээ гарын дээрээ. За яг энэ үед сайхан духа гарын дээрээ тавьж тайвшраад тэгээ амсгал авч гарахтаа яг тэр ташаа дээр ирж байгаа тэр даралтыг мэдрээд тэгээ амсгал гарахтаа яг тэр нэг чангараад байгаа зүйлийг ингээд суллаад тэгээ бүхнийг явлаа сайхан тайвшраа. Тэр ташаан дээр хурсан бүх эвгүй зүйлүүдийг тэр стресс бухимдал юу гэдгийг тэр ташаан дээр үүссэн бүх зүйлүүдийг сайхан тайвшруулад өгье. За одоо айж хөөм дилөө зөөлхөн хоёр гараараа түшээд хоошоо өлмий төрөв гişгээд өндөгөө дахиад доош арсна хоргоо. Толгой үзүүгээ суллана. За одоо энэчнээс зүүн хөлийг урагшин авчираад зүүн өвдөгч нь зүүн гарныхаа гадна талд нь ирээд хөлөө эрт илгээж дотор тийш тавив. Тэгээ хойдлынхаа хөлөөр халахулаад өлмийн хинчигээ тавилаа. Амсгал аваад гой цэежиг дэлгээд урагшаагаа харна. Амсгал гарахтаа урагшаагаа тохолдоо хоёр тохоноосоо барьж агаад дух гарн дээр тгээ сайхан энэ чинь тайвши. Амсгал авч гарахдаа яг тэр ташаан дээр үүсэж байгаа чангараад байгаа зүйлүүдийг гоё ингээд суллаад өгнө. Хэрвээ та энэ байдал дээр нэг л эвгүй байгаад байх юм бол хөлөө одоо энэ нөгөө үлми хэсгээ өөрлөг ойртуулж агаад тэгээд урагшиж бас болно шүү. Яаж хийв лифтэйхэн байна. Та өөрийнхөө тэр нэг тийм лифтэйхэн цэгийг аюу гай олж тогтоогоорой. Тэгээд яг лифтэйхэн байдлыг байраарай. За одоо айж хөндлөө. Хоёр гараараа түшээд тэгээд амсгал аваад цэежиг сайхан дэлгээд урагшаага харъя. Нэг сайхан гүнзгий амсгал аваад харъя энэ чинь ээ. За амсгал аваад гарахтаа хоошоогоо үлми дээр гişгээд доош арсна хоргоорой. За энэчнээс амсгал аваад гарахтаа хоёр өвдгөө батаасныхаа хоёр цахаар тавиад өлмийгөө нийлүүлж агаад хоошоогоо өгзөг өсгий хоёроо нийлүүлээд дух матрасн дээр тэгээ гараараа урагшаага сунаад хүүхэд байрал руу орно. За хүүхэд байрал руугаа духыг маш гоё матрасн дээрээ тавьж тайвширч агаад тэгээ нэг сайхан гурван амсгал аваад гаргая. Амсгал аваад гарахтаа бүх зүйлийг сайхан
явуулаад, тайвшраад, тэр сэтгэл санаа, бодол бүх зүйлээ гоё ингээд бүр хаослоод тайвшраад үг. Яг энэ мэдчлэнгээр хэрвээ та амьсгал гаргахад хамраараа гаргахад эвгүй байвал амаараа гаргаж болно. Та яаж амьсгал бол эвтэйх юм бэ? Тэрийг ажиглаж хагаад нэг сайхан тайвшраад. За ажихан бүгдээр өнгөгөө завлгаа байдал дээр сайхан өөр техникээр завлж суугаад. За тэгээ хоёр гарынхаа алхыг дэш нь харуулаад энэ чинээ сайхан тайвшраа суй. За ингээд та өнөөдрийнхөө хичээлийг өглөө хийжсэн бол яг энэ байдал дээр үргэлжлүүлж суугаад өнөөдөр юу хийх ёстой вэ те сайхан өнөөдрийнхөө яг танд хэрэгтэй гэсэн хийх зүйлүүдээ толгоондоо сайхан бодоод дүрслээд хэрэв та өдөр хийж байгаа бол өнөөдөр та юу хийж яваа билээ те одоо юу та яг хийж байгаа үйлээ нэг сайхан бодоод хэрэв орой хийж байгаа бол та үргэлжлүүлээ сайхан амраад унтж болно. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг хичээлтэй хамт йога хийсэн танд баярлалаа. Танд аз жаргал хүсье. Намасте.